Владимир Обручевин зохиол Саниковын газар 5 дугаар хэсэг Мөсөн тэнгисийн дундуур Мөсөн туйлын жуулчдыг буран өдрөө ирсэн цасан шуург арай хийж намтлаа. Тога тарлын хойд хатан хошуунаас өрн умар дорн уран этгээдэд цэлийж мэлийсэн хараа сунгаж үл хөрөх мөсөн тэнгисийн цасан дээгүр өглөөнөөс аван хаврын хурцнаар нүд сохлом гялалзан. Хавар болохоор алс умардын олон хүний нүдийг өвтгөж зовоодог учир бүгдээрээ харшил зүүх хэрэгтэй болов. Нар тэнгэрийн хаяанд ойрхон доогуур аялж, мэлтийн цайрах хөндийн тоо томшгүй засан ширхгийг гялтгануулж, ялангуяа шин цас орсны дараахан нарны цацраг цасны төг түмэн мөнгөн талстад ойн гялтганыч хурц гэрэлд нь нүд өрөвсөн. Энэ хурц гэрэлд хүний нүд хэд тоногтон сохорч, нэгж амар заяа үзүүлэхгүй хатгуулж өвддөг байна. Хэрв хажуу талынхан завсрыг хаасан торгүй бол хамгийн харшилч нэмэргүй ажээ. Уул нутгийн хүмүүс том баг гэрэл оруулах нарийнхан нүх гаргасан модоор нүдний сарвч хийж зүүн. Гэвч тэр нь тэр болгон тус болдгүй аж. Грохов Никифор хоёр цасанд дарагдсан чаргаан ухаж гарган ногтийнхон хөлөлгөөг янзлан ачаа бараагаан чаргандаан хуваан ачж байх оронд нөгөө гурван жуулчин тэнгисийн дээгүүр явах зам чигийг сонгох ойр орчны газрыг харж авахар хатан хошууны ард дах намхан гүвэн дээр гарахад тэнгэр цэлмэг алсын бараа сайн харагдаж байлаа. Өвлийн шуурга дураар эсгэрэх тэнгисийн цасан мандал дээр бөөмбөө мөсөн цул торонцохгүйч урт өргөн мөсөн далан энд тэндгүй давалгаа мэт үйлнэ. Ханалсан мөсөн цулд цас тогтохгүй нэвт харсан ч болохоор тунглаг ногоон өнгөтэй байхагаад зарим нь нарны гэрлийг ойлгож тольшиг гялалзан. Мөн энд тэнд бараан толб харагдах нь усны харц биш өнгөнийх нь цас хуулэгдсэн мөлгөр мөс ажээ. Зөвхөн 40 км-ийн алсад сүүмэлзэх намхан цагаан манал тэнгэрийн хаяг нэлтэн нэцлэн сунайсан задгай тэнгис байгааг гэрчлэн. Харзалсан задгай тэнгисийг тойрж гарах боломжгүй ажээ. Тэнгэр бүрхэг үед их усан цагаан үүлэн дээр сүүдэртэн тусах хар хар толбороо танигдна. Задгай тэнгисийн цаана байх засан талыг энэ цагаан манан халхалж байлаа. Гэхдээ тэртээ тэнгэрийн хаяанд хойд зүгт цагаан манангийн дээгүр нэгэн бараан юм цухалцсан сүүмэлзэн. Тэр бараан цагийг төрүүлж харсан ордын тэр бэний дарал харагдаж байх шиг байна гэж уулах алтан өгөөлөв. Горионов Костяков хоёр заасан зүг харав. Горионов тэр дарвил уужингаан гаргаад шалгаж үзэн. Энд чинь бэний дарал биш ээ. Бэнийт нэлээн зүүгээр байх ёстой. Тэгээд чи тогоот арлаас харагдахгүй хитрхи хол шүү дээ. Хэрв зэрэглээл биш бол бэд Саниковын газрыг харж байна. Тоолын саналаар бол энэ зүгт байх ёстой гэв. Нөгөө хоёр нь хоёр нүдний дурангаа гаргаж тэр Саниковын газрыг ирж олоорой гэж Шенкин бэлгэлсэн хуучин сундаг дуранг гаргаж харлаа. Хар толб ил усны манангийн цаагуур нэг цохож нэг далдрын. Ямар ч гэсэн энэ хавьд тэндээ цасан цагаан бүрхүүлтэй нилээд өндөр өндөр оргил бүхий холбоо улс болохыг харж чадав. Холбоо улс нэлээн урт үргэлжилж хоёр тишээ намсан алдарчээ. Шулуухан явлаа гэхэд тэр уулсыг хүртэл 120-30 км-с баггүй бололтой. Газар зайлшгүй мөн байна. Тийм ээ, их өндөр уулархаг газар байна да. Яагаад нэлэг хийдээ цасан дарагдаагүй байдаг вүлээ? Уулын бэлэн их зогцсон болоод зарим газар нь цас тогтож чадаагүй биз. Тийм их зогцсон ууланд нугас галуу, онкилоонуудын аль нь ч байх ёсгүй дээ. Уулын хооронд дөр өргөн тал хөндөй бэ биз? Ямар ч гэсэн энэ бол зэрэглээ биш. Саниковын газар мөн гэж Горионов эрсхэн хэлээд энэ газар Тол, Саников хоёрын харсан тэр зүгт тэнгэрийн тэр хаяанд байна. Зэрэглээ бол нэг газраан байгаад байхгүй шүү дээ. Зэрэглээ ил усны дээгүр үүснэ. Харин усны өрх байх газраа ямагт сольж, зэрэглээ нь бас жирвэлзэн бараагаан өөрчилдөг юм. Сайн гэгддэг хоёр нүдний дуранг бодвол хуучны сундаг дурангаар харахад илүү сайн харагдаж байсан агаад, сундаг дурангаар харж байсан Касчаков тэр уулсын цаад талынх нь хар хар хадтай илүү өндөр, наад талынх нь арай намхан бараг битүү цастай ийм хоёр үеэс тогтжээ гэж нөхөддөн хэлв. Уулсын хоорондоор үнэхээр тал хөндөй байгаа. Тун өргөн хөндөйч байж магадгүй. Тэр өргөн хөндөйт чинь
хүн хөрхийн харахгүй газар өнөөх онкелонод байгаа гэж орденыг өгүүлэхэд бид очиж тэдний тайван байдлыг алдагдуулах нь байна та гэж Костяков хэлээд хүн төрлөختнөөс хэдэн зууны турш таслагдсан хүмүүс ямар байдгийг сэтгэлдээ төсөөлөгдөж хэцүү байна да гэж нэмж хэлв. Гүвэний гормоноос ногтын хуцах гинших дуулдан тэдний ярайг тасалж аян замдаа гарах болсныг сануулв. Хэрв цасан шуурх хүйтэн салхи хүлээхгүй бол ноход занд гарахыг тэсгэл алдан хүлээж ачаа бараа чарга тэрэг бэлэн болсныг харамгцаа баярлан хөөрч байгаагаа өөрсдийнхөө рүү илэрхийлэх аж. Горионов тэр үл мэддэх газрын зүг луужангаар дахин нэг чиг аваад гур бол оромжийн зүг бууцгаа. Өндөр газар харагдаж байна уу? Гэж Горохов тэднийг асуултаар ухтв. Ёстой сайн харагдаж байна. Ямар ч эргэлзээ алга гэж Горионовыг хариулахад тэрбэр харах хэрэгтэй. Алив та нарыг цайгаан ууж байх оронд би хурдан харж хаад ирье. Би чэн урд нь ганц удаа хальт мольт харсан юм шүү гэв. Ингээд хоёр анчин тэр гурвынхаа дуранг авч гүвээ өд өгсөв. Нэг хэсэг нь гүвээнээс бууж ирэхэд зарим нь яваад өхийг харсан ноход чимээгүй болж хөлгөө төгөн цасан дээр хөвтээд өгөв. Тэр хоёр эргэж ирээд Саниковын газар тэдний урд нь харсан тэр хавьд тун сайн харагдаж байна гэж батлав. Удалгүй ноход хөлөөлсөн жижиг цува хатан хошуунаас тэнгис рүү буун хойд зүгийг чиглэн давхилаа. Хэдийгээр 7 хоногийн түлш гэж нэмэгдэл ачаа авсан боловч 3 хоног амарсан ноход хурдан сайн давхиж байлаа. Саникомын газар хүртэл уран өдөр яваад хүрчих боломжтой ч гэсэн цасан шуурга дахин дэгдэж саадч болох юм. Яс янгинм хүйтэнд цай хоол халаах галгүй бол хэцүүдэх билээ. Нэгэн үе тэгш цулгын газраар хурдан давхиж нэгэн үе мөсөн оорхойг давх гэж саатан алгуурлаж урагшилсаар л бай. Орой гэхэд 40 км замыг ардаан хийж том цул мөсний нөмөрт тэгшхэн шиг газар сонгон мөсөн оорхойтой өргөн зурвас дунд хоноглохоор болов. Майхна хурдан шааж гал түлэн хоол хийж идцгээгээд мөсөн толинд улаан туяа тусган цоролцох галын дэргэд жаал сууцгаав. Нар шингэж өмн зүгт хөнгөн хар уул нэвтлэн дуграх саран нэг үзэгдэн нэг далдрана. Сар уулын цаагаар далдрахгүй хойд зүгт туйлын туяа татан номлсон багналсан шар туяа анивчин гялболцсон. Унтхийнхаа өмнө Горионов нэг том мөсөн оварга дээр авирн гарч алсын бараа харав. Сар мэлтийн цасан мандал цэлийж мөсөн оварга долгиотон энд тэндгүй товоож зөөлн цэнхэр өнгөөр мөс цул гэлийн. Өмнө зүгээс хүйтэн жавар үлээж, алс тэнгэрийн хаяанд үүс бараагнан, үүлэн дэвсгэр дээр тогоот арлын бөхтөр орой харагдахтай үгөөтэй бүрлэлцэн. Маргааш нь тэнгэрийн царай баргар урдаас өрх салхины хүч нэмэгджээ. Горохов Никифоров хоёр цасан шуурга тавина гэж ногтоон шавдуулж гуйд. Гэтэл мөсөн дээгүүрх овон товон ихсэж, өргөн их мөсөн аваарга баргал километр бүр дайралдаж уртхаасаа удаан урагшилж байлаа. Бүдгэр саарал тэнгэрт өглөөнөөс хойш өргөн их хар цус байгааг заасан хар тол тодорсоор байлаа. Орой тийчээ ил ус бүр ойртож давлгаа долгионыхын чимээ сонсогдох болов. Нэгэн өндөр мөсөн оваоргыг давхад хагас километрийн орчимд хэсэг хэсэг мөс хөвсөн цагаан хөөс сахруулан давлгаалах задгай тэнгисийг олж харлаа. Тэнгис хойд зүгт нэлийж тэнгэрийн хаяанд тулж байгаа мэт санагдна. Хэрв цасан шуурга саад болохгүй бол маргааш энэ их ил усыг гатлан туулах ёстой байна. Цалх өмн зүгээс хүлээж байсан тул мөс энэ талаас эхэлж хахах үсрэнэ гэж айх юмгүй. Харин байдар завинда ачаа бараагаан ачхад эвтэй. Завтайгаа усанд буухад ойр гэж мөсөн мантлын захад их ойрхон очиж бууцгаа хар шийдв. Ингээд хамгийн захын мөсөн оваоргын дунд ил уснаас 150 алхам газар чарга тэрэг ноход майхан нь арай ядан багтсан нэгэн жаахан тэгш талбайд хоноглохоор бууцгаа. Энэ талбай өмнө баруун талаасаа асар том өнгөж хөндлөсөн цул мөсөөр хамгаалулсан агаад энд сүүлчийн удаагийн умардын их салхиар мөс ямар их хүчтэйгээр хагарч шахагдан давхарлсныг элтгэн аваарна. Мөсөн их ханын дунд нөмөрт бас майхны үдэнд гал түлсэн болохоор дулаахан тухтай байлаа. Гэвч шөндөө салхи ширвүсэж засан шуурга шуурч эхлэв. Майхны дээгүүр 5-6 метрийн өндөрт харанхуй тэнгэрт засан шуурганы цав цагаан урсгал бөөм бөөнөрөн хуйлрын хумрын эргэлтэх нь түүдх галын гэрэлд тодхон харагдана. Ширүүн салхины үлээлтэнд зузаан мөс дөргин чичирч уулын шуугих эсгчэн дундаас гин гинхэн буу буудах мэт огцом дуу гарна.
Бо бодох мэт чимэг Костяков анх сонсмогцоо айсан бололтой. Энэ юу вэ? Гэж асуув. Мөс цуурч байгаа нь тэрэ. Гэж Горюнов хариулв. Мөс л цуурч байна. Гэж Горохов таймнаар батлав. Бидний боос хүмүүс маань хагарч цуурахгүй байгаа. Хэрв салхичгээ өөрчлөн хойд зүгээс үлээж эхлэх юм бол давлгаа бидний мөсн талбайн захыг зад балбан өргөж хагалж мэтгэл юм. Одоохондоо салхи өмнө зүгээс үлээж байхад айх юмгүй. Ер нь байна шүү Матвей Иванович. Юуч гэж ярьсан эвгүй амар байна шүү. Бид чинь ингээд тамхиан татаад тайван сууж байдаг. Гэтэл доор маань алт хэрийн зузаан мөсний цаана хөлгүй их ус байдаг. Арлуудын дунд ямар ч гисэн тайван тэнгис гүнзгий биш. Газар ойрхон байна шүү дээ. Гэж Никифоровыг хэлэхэд ойрт нь тас тас хөхрөн. Бидний доорх ус 20 метр гүн байна уу? 100 метр гүн байна уу? Ямар ялгаа байх вдэ? Хөлгүй ус бол ус шүү дээ. Хэрв мэс хагарч унах юм бол хаа ч адил живэн шүү дээ. Гэв. Ямар ч гисэн энд илүү аимшигтай юм аа. Газар харагдахгүй иргэн тойрон усан тэнгис. Таг байлчээ дахан дотроо ороод унтаж үз. Зүуд нь чинь харагдаж магадгүй. Гэж Грохов тоглон хэлв. Мэри хажуулъя өглөө болтон сайхан унтаад уцахд хорвоо дэлхий тайван сайхан болно үз. Гэвч тайван сайхан унтаж чадсангүй. Мөсн дээр хэвтцгээхэд мөс холгож эсвэл хагарч цуурх нь улам тод сонсогдож байлаа. Ногтч гисэн ердийнхөөс нэг л өөр нэг нь хуцхад нөгөө нь гангинах дуу тасарсангүй. Салхины чиг өөрчлөгдөөгүй байгаа гэж үзэхээр Грохов хэд хэд босож майхнаас толгоогоо зухуулгаж үзв. Үүр цайж цөм сэрхэд Грохов мөр нүдгүй шуурсан хэвээр юу ч харагдахгүй байна. Босцоогоод юу хийх вдэ гэж бусдыгаа тайдгаруллаа. Тэгээд үд болтол хэвтцгээж гидсэн хонхолцоход сая босцоо. Гал түлж данхтай цайганд тавив. Хоёр том цул мөсний хооронд салхи бараг мэдгэдэхгүй газар бөөгнөрийн хэвдсэн ногтон хоол болохоор Грохов, Никифоров хоёр гарлаа. Цасан шуурга зогсоо зайгүй шуурхаан болж нэг хэсэгтээ 5-10 минут намдаж тэнгэр цэлмэх янзтай болж ирсэнэ. Өрд өрдийнхаас 2-3 дахин хүчтэй хуйлрын шуугах болов. Нэг удаа шуурга жаахан намдахад Грохов өндөр мөсөн дээр авирын гарч эргэн тойрноо харснаа. Залуус минь бид хаашаа ч юм хөвөө дэрсэн байна шүү. Эргэн тойрон ус гэж дуу алтан хашгарав. Айн сандарсан бусд нь гүйн ирж мөсөн дээр авирн гарлаа. Өчигдөр дээгүүр нь явж ирсэн өмнө зүгт цасан манан дундаас тэнгисийн ус харлан мэлтийж хойд талдаж бас ус харлаж байлаа. Барамшаа зүүншээ аль хэр урт нь мэдгэдэхгүй их мөсөн аварга үргэлжилнэ. Гэнэт шуурга дахин их хүчтэй үлээж тэд удаан сайн ажиглаж чадсангүй яаран буцсгаж майхандаа орцгоо. Бидний доор байгаа мөсн талбай бусдаагаан барилдулгаа сулгаач мөс цуурх үед салхинд цохогдсон тасарч тэнгисээр хөвсөн байх нэ гэж Горюнов хэлв. Хаашаа? Хоошоо байлгүй. Салхины чиг хоошоо байсан шүү дээ. Хэрв энэ хэсэг тэнгисийн урсгал байгаа бол бидний баруун зүүн тийш их хол авчиж мэдэн шүү. Мэдээчтэй. Ата тэгэхээр яах вэ? Яах чарга байхгүй. Тэнгэрийн ийм муухад байдар завар хөвх аюултай. Цасан шуурга намтахыг хүлээхэс. Хэрв мөс дахиад хагарвал яана? Бидний доорх хүмүүс одоо болтол хагараагүй юм чинь цаашдаа хагарахгүй байх гэж найдахас. Ядахта өөр мөсн талбайтай залгагдах юм уу? Үргэлж мөстөө нийлтэл хүлээхэс өөр аргагүй. Тэгвэл одоо байдар заваа бэлдэж ачаа тайшээ аччихсан дээр дээ. Зүйтэй. Гэж Грохов эцэст нь хэлв. Цай ундаа уучхаад чарганыхаа ачааг буулган байдар заваа ухсрав. Дараа нь байдар завиндаа ачаа тайш чарганудаан ачиж бэлдээд зөвхөн аюулын сэжүүр мэдэгдмэгц хурдан хурааж болох майхан өшгөлөр хөнжлөн үлдээ. Хаяа хаяа салхи намдах чөлөөнөр өндөр мөсөн дээр гарч харцгаахад нөгөөл хэвээрээ өмнө хойно 100-100 метрийн зайд тэнгисийн ус харлна. Ингэсээр байтал нэг өдөр өнгөрчээ. Цасан шуурх шуурсаар л байна. Орон хоолоо идцгээгээд асаж дуусаад буй галын гэрэл харж удаан сууцгаа. Сэтгэл нь төгшицгээж заримдаа хөл доорох мөсөнд дайвалцаж байх шиг санагдна.
Гэхдээ мөс цуур шагарч байгаа их дуу өглөөнөөс хойш дахин гараагүй билээ. Тасарч хөвсөн энэ мөсн талбай нэлээн бүх аж. Ямыг яаж мэдхэв гэж шүнжин ээлжлэн жижүрлэв. Шөндөө салхиж яхан намдаж дэрч байтугай цасан хөшигний дундаас сар сүүмэлзэн үзэгдэх болов. Хамгийн сүүлд жижүрлсэн ордын үүрээр зүүрмглээд нүүрэн дээр нь нарны хурц гэрэл гэнэт ялалцсан тусгад зочин сэржээ. Тэрбээр нар хэдийн гарч тэнгэр бүдэг цэнхэр өнгөтэй болсныг гайхан харав. Тэнгэрийн муухай арилж салхины ирч бууран заримдаа бүр намдаж шинхэн цас нүд талдрам гялалцсан. Ордын өндөр мөсөн өөд шалмаг авирн гарч өмнө цөхт тэнгэрийн хаяа толтол тэнгисийн дээгүр жижигэн долгой мяралцсан нэлийч баруунтай мөсөн талбай хагас километр үргэлжлээ дууссан зүүнтэй бүрч баг талбай байхыг үзв. Ойд зүгт усан зурвасын цаах нь нэл мөсний ирмэг аажмаар ойртож байлаа. Тэр нөхтөн сэрэхээр яаравчлав. Цөм өндөр тавирн гарлаа. Эрвэ мандаж байгаа нар бидэнд урд хойд зүгийг заагаагүй бол би түрүү чихээрийн хойд зүгт тэнгис байна гэж бодох нь гэж Косчаков хэлв. Нэрэ бид ямар азтай юм бэ гэж Горинов хэлв. Байдэр завар хөвөх болж ачаа тээшэн ачиж буулгах гэж үүлэн үзэх хэрэг гарлаа гэж бодож байсан чинь биднийг майхантаа санаа амар хэвдэж байх хооронд заасан шуургаараа сүлээсээр тэнгис гатлуулчихжээ. Яг л ачааны онгоцон цуугаад гол гаталж байгаа юм шиг хөвөд ирж дэ. Үн хөлж төлөлгүй уулсын хөрөнгөөр тэнгис гатллаа гэж Никифоров хохров. Шуургаж бидний эрхийг сурхаар бэрхийг сург гэж жаахан айлгах шив. Шуургаж маань тэгээд бидний эрэгт хүргээд өхөн үү? Эсвэл байдрын зава ямарч гисэн буулгах хэрэг гарах нь үү? Гэж ордыныг асуухад. Эрэгт хүргээд өхөх байха. Баг газар үлдэж, салхи хүлээж байна. Манай мөсөн ов орохч сайн дарвал байна шүү. Одоо харин өглөөнийхөө ундыг ууцгаагаад цааш явах замдаа бэлтий. Гэж Горюнов хэллээ. Салхины ирч буураад сал болж тэнгис гатлуулсан мөсөн талбай удаан урагшилж байлаа. Зөөлчд унд цагаан ууж байдар заваан салгаж хураан чарга тэргийн бэлтчгээд мөсөн сал нь эрэгт тулж зогсохыг хүлээн дахин өндөр овоорго дээр гарцгаав. Цаг шахам хүлээсний эцэст мөсөн сал нь дөргихийг мэдэрцгээ. Мөсөн сал нь мөсөн эрэгт тулж зогсоход захын мөснүүд нь үүрэн шахагдж овоорго үүсгэв. Гэхдээ мөсөн сал нь хүчтэй мөрөгсөнгүй тэгсгээд зогсов. Эрэгт тулж зогслоо гэж горохов хөөрн хашгарав. Жуулчд сүх хүрз барин зам цэвэрлэхээр мөсөн салныхаа зах руу очиж арай тэгш газрыг сонгож аваад удаж төдөлгүй их мөсөн дээр гарцгаав. Никифоров ардаа үлдсэн мөсөн салыг хүндэтгсэн байдлаар мэхийн ёсолж алиалан залуу минь тэнгис гаталгаж өгсөн чинь баярлаа. Сайхан хөвөд ирлээ хэлэх үг алга гялайлаа гэж өгөөлөв. Мөсөн сал замын чиглэлээс нэг их гажаагүй байх гэж бодсон Горюнов нилээн том овоорго дээрээс Саниковын газрыг олж харах түүгээрээ дахин чиг зүгэн тогтоох гэж чарга чанх хойд зүгт хөдөлгөв. Зам эхлээд тун хэцүү байлаа. Аварга том мөсөн овооргонууд нэг нэгнээ залган үргэлжилж алсын барааг халахлаад байна. Ингээд үд дунд гэхэд дөнгөж 10 км газар хороо. Үдээс хойш ашгүй нэг юм арай тэгшхэн мөс эхэлж зам шулуудав. Тэр алс тэнгэрийн хаяанд үл мэдэгдэх нууцад тэр газрын шовгор шовгор их зоргил уняар манан нэвтлэн сүүмэлцэн харагдав. Гурав дахь өдрөө явж байна. Нөгөө газар маань илүү тод харагдсан юмгүй л байна гэж Гороховын нэг жигтэй хачин дуугаар хэлхий. Хажууд нь зогсож байсан Горюнов анзаарч мэдээд ямар нэгэн муу юм бодоо юу гэж асуусан. Тийм ээ. Би эргэлзээд байна Матвей Иванович минь. Энэ мөсөн сал бидний тийм сайхан тэгээд авчирсан нь нэг л муу яр даа. Бидний харсан чинь газар биш зэрэг лээ бах. Алсад үзэгдэж харагдах бидний даллаж дуудсан хоосон зэрэг лээ биз. Бид хэдрхи хол явж хаад дараа нь буцаж чадхаа болно. Шал дэмийн бодох юм да. Дахиад нэг хоёр өдрийн дараа тэр газар гар сунгахад хөрөхөр ойрхон болно. Хэрвээ маргааш гээхэд газар байгаа юм байна гэж эргэлзэхэргүй тод харагдахгүй бол орой тайгуу дээрээ буцсан дээрээ гэж би бодож байна.
Горионов түүний харивд үхэлсэнгүй. Нөгөө үл мэдэгт газрын зүгчийг аван хөдлөв. Нөгөө газар зүүн хойд зүгт болжээ. Мөсөн сал салхинд туугдаа юу, урсгал давтаа юу, нилээд баруун тийш дайлсан бололтой. Аяллийнхаа чигийг өөрчлөх хэрэгтэй болов. Нилээн тэгш мөсөндөөр хурдан урагшилж орой гихэд 30 км зам туулжээ. Нар жарахын үед тэнгэрийн хаяа цэлмэж, жуулчд маань хавтгай цагаан даваан дээгүүр өнгийх хурц бараан өргөлийг дурангүйгээр харах болов. Грохович тайвшрах шиг боллоо. Дахиад тэр зүгийг барин 2 өдөр явв. Гэхдээ тэнгэр бүрхгээс болж газар харагдахгүй л байлаа. Үүл доогуур нүгэлтэж тэр газрыг халгалсан байзээ. 3 дахь өдрийн үдээс хойш мөсөн овоорго бүрд арилтхан болж хөр хунгарт дарагдсан цасан тал мэдгэдэггүйс өксүр болж ирэв. Ногтож хурдаансаа. "Гэ бэдний хөлтор газар байгаа юм биш үү?" гэж ордын уулгалахад. "Нарай газар байна. Уулууд өксөөд эхэллээ. Ногтыг харахад амдашгүй байна" гэж Никифор батлав. Энэ үед нэгэн хором хэртээ үүл ярагдах үед өмнө талд хитгэн бэрийн цаана өндөр цагаан хан шиг юм харагджээ. Энэ газар дээр одоохондоо цаснаас өөр юу ч алга. Уулс хаашаагаан алга болчихов гэж Костяков үглэн. Тэсрэг үгээд гин цагаан ханын цаана уулс бэ. Тэр хараач цаснаас өөр нэг юм харагдлаа гэж Горионов тэдний цаванаас холгүйхэн нэг юм харлан харагдах баруун зүг зав. Гурвал тэр зүг харав. Энэ нь цасан тал дээр товойсон хавтгай гөлгөр хад байсан тул ордын бүснээс алхаа суглан авав. Энэ хад цасан шуурганд үлээгцсээр мөлийжээ. Гэвч нэг ангалд нь цавчуур хийж хөшиж байгаад чулуулгаас хэсгийг эмтэлж авав. Ордын их анхааралтай шинжиж үзээд "Эн чинь хөрмөн чулуу байна" гэв. "Тийм байх ёстой. Мөсөн далайн арлуудад ихэд дэлгэрсэн галтуулын чулуулаг. Энд эрт нэгэн цагт асар их бэлхамэг оргилж гарсныг баталж байна" гэж Горионов хэлэхэд "Хайда. Тэр үед хичнээн сайхан дулаахан байсан бол одоогийнхад адилгүй байж" гэж Костяков харамсан хэлв. Хөрмөн чулууныхаа хэлтрхийг чарганыхаа дэргэд Никифоровтой хамт үлдсэн Гороховт хүндэтгэлтэйгээр барьлаа. Энэ бол хүний өхөл анх удаа хурж байгаа ч байж магадгүй үл мэдэгдэх тэр Заниковын газрын зах хөл доор хатуу их газар байна гэдгийг илтгэсэн дээд зэргийн нотолго байлаа. Хэвгий цасан талаар айчхан өгсөөр 2 цагийн дараа бас л хэвгий гэхдээ нилээдэгц цагаан хананд тулж ирэв. Энэ цасан цагаан хан 2 тийс сунам дугуйрч өмнөх замыг хааж байгаа нь шингэн манан дундаас нэвт харагдана. Ийм ихц биш жишүүхэн явж өгсөх хэрэгтэй болов. Шуурганд нүдүүлсээр нягтарсан цас тун хатуу агаад хүнд ачаатай чарганы ул арайхийн мөрдөдгийг гаргаж байлаа. 5 дугаар хэсэг төгсөв.